нөгөө ASMR хийгээ, чикен ASMR хийгээд амар олон хүүхэд дахиад хийгээд өгөөч гэсэн учраас хийх гэж байгаа. Тэгээд өнөөдөр болохоор таг бай гэд бидний бичлэгтэй хэлсэн. Гурван хүлээдэг. Тэгээд тэрийг хийд юм уу гэж бодож юм тэгээд эхэлсэн юм тийм байна. Би харахад жоохон амар юм байна. Нэг ийм юм шүү юм байдаг. Дахиад нэг хүлээгээд жоохон халуун нугаа тийм учраас би нэг юм идээд байдаггүй. Oh my god. Энэ бол яа вэ? Хөө авилтын толгоны гот юм. Би энэ болохоо будаа тэгсэн мөрлөөсөө гадуур нь ким агацсан, ким түвхцэн гэх юм. Энэ хоолны талаар жоохон танаар тайлбарлах юм бол энэ болохоор ястай яскгүй гэж байдаг. Тэгээд одоо уул зорн болгонд нэг өвстэн гэсэн хоолны систем гаргаад хоол идэх нь бол байдаг зүйл. Одоо Монголд гэх юм бол хоньны мах идэгч гэх юм уу? Яг авилтын талаар юм аа. Тим хоолны нэг нь тэгээд энэ болохоор ястай яскгүй гэж байдаг. Тэгээд халуун нөгөөний амт нь болохоор гурван янз гэсэн мөртлөөсөө хамгийн багын авсан мөртлөөсөө ч гэсэн надад амар халуун нугаа тань болохоор халуун нугаа тань мэдэж чаддгүй. Тэгээд энийг хавлах юм бол энэ болохоор өндгөө ингээд нөгөө өндгнийхаа шаваа бутлаад ингэж аваад ус тэгээд явсан та ус жоохон юу ягаад одоо буцлахсан болгсон гэх юм уу да нэг тийм керанжим гэдэг солонгосоор болохоо. Амгүй амттай юм аа ингээд халуунагатай мөртлөөсөө амгүй амттай ингээд би нэг юм яг гэж хэлсэн.
Гэтэ Монголд амир халуун нугатай олон дуртай хүн их байт юм лээ. Өөрөнд л хамгийн халуун ногоог үгэн захиалсан шүү дээ. Дунджийн захиалт юм уу гэж бодож байсан чи захиалаа бүмбэлсэн байна. Нэг хүүхд намайг надад явах чууч алгаа. Oh my god. Би тань очих хавруулах юм бол ийм юм байдаг. Хавсаар хат халуун нуудаг мэдгэж байгаа. Нэг хүн миний комментд халуун нугатай spicy noodle challenge хийгээд өгсөн. Би хязгаарч хийхгүй. Би тэх юм бол тэр үдрө ухаалт хайчих юм. Ямар ч байсан та нар таалагдсан таалагдаагүй мэдгүй ч гэсэн ямар ч байсан аль болох та нар таалагдсан байх байх гэж бодоод дараажийнхаа хийлүү гоё бичлэгээр явуулцгаа. Тэгээд солонгос ивэд үзвэл Монгол цавдаг солонгос юм нэг юм кимчи чигээч юм тийм шиг хоолнуудаас илүү ийм юм зөндө олон гоё гоё яг солонгос тал цавдаг амттай хоолнууд эдэг тэтгэв бас идэд үзэв. Тэгээм учраас дараажийнхаа илүү гоё мэдээлэлээр уулзцгаая. Bye.